хурлын дараа Зандан шатрын Бүгд Найрамдах Түрк улсад хийж байгаа ажлал 2 дахь өдөр үргэлжиллээ. Тэрээр өнөөдөр Бүгд Найрамдах Түрк улсын үндсэн хуулийн шүүхийн ерөнхийлөгч Зүхтүү Арслантай уулзсан байна. Улзалтаар Монголын парламентын төлөөлөгчид үндсэн хуулиндаа удаадараа амжилттайгаар нэмэлт өөрчлөлт хийсэн үр дүнгээр өнгө дүнгийн талаар санал солилцож мөн үндсэн хуулийн шүүхийн үйл ажиллагаатай танилцсан байна. Хоёр улсын үндсэн хуулийн цэц болоод шүүхийн хамтын ажиллагаа ирчимжиж харилцан айлчлал, хурал зөвлөгөө хийж, туршлага солилцох, харах хэмжээ тасралтгүй үргэлжлүүлж байгаад улсын хурлын дарга сэтгэл хангалуун байдгийг уламжилсан байна. Цаашдаа энэ чиглэлийн судалгааны ажилд хамтын ажиллагаа үргэлжүүлэн үндсэн хуулийн хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулна гэдэгт итгэлтэй байгаа гэдгийг илэрхийлсэн байна. Монгол улсын их хурлд үндсэн хуулийн цэцийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн талаарх ажлын хэсэг байгуулан ажиллахын зэрэгцээ. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах чиглэлээр судалгаа хийж энэ талаараа улсын хурлын дарга хүндсэн байна. За Бүгд Найрамдах Түрк улс нь үндсэн хуулийн шүүх байгуулсан Европ төвдөх эрдний төвөгтэй орны тоонд багтдаг юм. Үндсэн хуулийн шүүхийн үйл ажиллагааны талаар танилцуулахын зэрэгцээ хоёр орны харилцаа хамтын ажиллагааг энэ чиглэлд дэмжин ажиллагаа мэдгдсэн байна. Бүгд Найрамдах Түрк улс үндсэн хуулиндаа удаадараа амжилттай нэмэлт өөрчлөлт оруулсан. За тэр нь нийгэм эдийн засгийн эерэг нөлөө үзүүлж байгаа улсуудын нэг юм аа. За тиймээс энэ чиглэлээр хамтран ажиллах, суралцах зүйл их гэдгийг ажлын бүрэлдэхүүнд багтсан парламентийн гишүүд онцлож байлаа.